Сайн байцгаана уу? Deep Tech-ийн ментор Цолон байна. Хиймэл оюун гэхээр бид зөвхөн зөгнөлт киноноос хардаг байсан бол өнөөдөр бидний амьдралд ирээд аль хэдийн хэдэн жилийг өнгөрөөсөн байна. Ганцхан жишээ дурдахад вакциныг 10-аас 15 жил хийдэг байсан бол бидний саяхан туулж өнгөрүүлсэн ковид цар тахлын вакциныг хиймэл оюуны тусламжтай ганцхан жилийн дотор гаргаж авсан. Тэгвэл та өнөөдөр Deep Tech-тэй хамт технологийн нэн шин эрэн рүү алхахад бэлэн үү? Deep Tech компанийн үүсгэн байгуулагч Билгүүнийг урьж байна. Сайн байцгаана уу? Deep Tech компанийн үүсгэн байгуулагч Билгүүн байна. Өнөөдөр дэлхий дахинаа хүн бүр ярьж нэг зүйл дээр санал нэгдэж байгаа нь бид хиймэл оюун ухааны 90 үед амьдарч байна. Өнгөрсөн онд хиймэл оюун ухааны зах зээл 300 тэрбум ам доллар байсан бол 10 ирэхгүй жилийн дотор 2 триллион ам долларт хүрэх нь. Тэгвэл бид энэ том зах зээл дээр өрсөлдөхөөр Deep Tech компанийг үүсгэн байгуулаад байна. Бид хиймэл оюун ухааны модель хөгжүүлдэг. Уг хөгжүүлсэн моделиудаа бизнесүүдэд түрээслэх болон худалдан борлуулдаг. Хэрвээ та хиймэл оюун ухааныг бизнестээ хаана ашиглахаа төдийлөн мэдэхгүй байгаа бол бид таны хиймэл оюуны зөвлөх байх болно. Бидний хөгжүүлсэн моделийг Run Mongolia, MarketerBot, Bookie, M үсэг зэрэг платформуд ашиглаж байна. Мөн түүнчлэн аль ч салбарын аль ч түвшний байгууллагууд манай моделиудыг ашиглах бүрэн боломжтой. Түрүүний миний гарч ирсэн ая бол манай хөгжүүлсэн хиймэл оюун ухааны моделиор зохиосон ая байлаа. За, ингээд манай моделийг ашиглаж байгаа жишээ дурдъя. M үсэг бол Монголын хамгийн том хөгжмийн платформ. Энэ платформ дээр recommendation болон classification модель ашиглаж хэрэглэгчдэд дараагийн туг санал болгож байгаа. Тэгэхээр хэрэглэгчийн M үсэг дээрх аялал хэзээ ч зогсшгүй гэсэн үг. Энэхүү ажлыг хийхийн тулд дууг компьютерт ойлгуулах хэрэгцээ шаардлага гардаг. Тэгвэл энэ ажлыг нэг ажилтан 10 минут орчим хийдэг бол манай classification модель 5 секундэд 5 дахин илүү нарийвчлалтай ойлгуулж байна. Яг энэ хүчин чадлаар платформ маань дэлхийн топ платформ болоод 100 сая дуу оруулъя гэж үзвэл бидэнд 260 ажилтан нэг жилийн хугацаанд ажиллах шаардлагатай болно. Энд 360 тэрбум төгрөг шаардлагатай бол манай моделиор нэг сарын дотор 100 дахин бага зардлаар хийх бүрэн боломжтой. Хэрвээ та хүсэх юм бол энэ хоромд ч хийх бүрэн боломжтой гэсэн үг. Bookie бол Gen AI буюу Generative AI-ийн сонголт жишээ. Хиймэл оюун ухаан ашиглан зөвхөн танд зориулсан номыг бүтээдэг бөгөөд зохиомж бүр дээр таарсан зургийг бүтээдэг. Ингээхийн тулд та зургаа оруулаад хэдхэн мэдээлэл оруулахад л хангалттай. Ингэснээр зөвхөн танд зориулсан номыг таны гарт хүргэх болно. Бидний хөгжүүлсэн хиймэл оюуны моделиуд Google for Startup Cloud төлбөрт тэнцсэнээр хиймэл оюун ухааны стартапуудад олгодог 350 мянган ам долларын кредитийг авах бүрэн боломжтой болсон нь бидний хөгжүүлж байгаа хиймэл оюуны модель маань олон улсын зах зээл дээр өрсөлдөх бүрэн боломжтой илтгэж байгаамаа. За, ингээд технологийн багаа танилцуулъя. Бид 10-аас 20 жилийн технологи туршлагатай мөн Google Developer Expert-үүд ажиллаж байна. Миний бие Билгүүн, хиймэл оюун ухаан судлаач, Чүнбүкийн их сургуулийн докторант, хиймэл оюун ухаан хариуцаж ажиллаж байгаа Хонгорзул яг энэ чиглэлээрээ магистрийн зэрэг хамгаалаад эх орондоо буцаж ирсэн. Төв Азийн хамгийн анхны Google Developer Expert байна. Батбүрийн хувьд технологи хариуцан ажиллаж байна. DevOps болон систем архитектурын чиглэлээр 20 жилийн туршлагатай Монгол банк болон хөрөнгийн бирж зэрэг томоохон төслүүдээр ажиллаж ирсэн. Санчирын хувьд full stack developer, тэрээр 20 настай ч 10 жилийн туршлагатай дизайныг ахлан ажиллаж байгаа Намун болон түүний туслах Арвин. За, ингээд хөрөнгө оруулагч та бүгдийг хиймэл оюун ухааны энэ том зах зээл дээр бидэнтэй нэгдэн өрсөлдөхийг хүсэж байна. Бидэнд 1 тэрбум төгрөгийн санхүүжилт шаардлагатай байгаа бөгөөд бид энэхүү санхүүжилтээр багаа тэлэх болон хиймэл оюуны моделиудыг дахин боловсруулах мөн гадны зах зээл дээр нэвтрэхэд ашиглах юм аа. Мөн түнчлэн хиймэл оюун ухааныг ашиглан бизнесээ дараагийн түвшинд гаргахыг хүсч байвал бидэнтэй холбогдоорой. Та бүхэнд баярлалаа.